Би чамайг хайрлаж байна. Нэг өдөрч биш, нэг улиралч биш. Зүрх минь зохилох бүхий л агшин бүрт. Чиний инээмсэглэл гэрэл нэмж, чиний нам гүмд тайвшрал болж, чиний аялал хамтрагч байхыг хүсэж байна. Би чамайг өөрчлөх гэж биш, өөрийнхөө чинь хайрлах гэж сонгосон. Хайр бол зөвхөн мэдрэмж биш, тууштай байдал, сонголт, үйлдэл. Өглөө бүр чимэн гэж сэрэхтэй. Хайр миний хамгийн том бэлэг байсныг мэдэрдэг. Чамайг би сонгож хайрласан биш. Зүрх минь чамайг аль хэдийн таньж амлалт өгсөн юм шиг санагддаг. Тийм ээ, энэ бол миний хайрын батламж. Би чамд хайртай. Өнөөдөр маргааш бас үүрт.